боловсрол шинжилгээний яам, аа тэгээд багшийн мэрэгжил дэвшлийн институтийн дээд боловсролын багшийн хөгжлийн албатай хамтраад бид нар ер нь нэгтэй сургуулийн багш нараа чадахжуулах шатаараасан юм сургалтуудыг төлөвлөөд бэлтгэж эхэлсэн байгаа. За энэ ажлын хүрээнд бид нар багшийн мэрэгжлийн мөр чадварыг хөгжүүлэх талаар нийтэд зориулсан нээлттэй юм онлайн хичээлийг бэлтлээ. За энэ хүн онлайн хичээл маань дараах одоо 5 онлайн хичээл маань болохоор дараах 6 үндсэн хэсгээс бүрдэж байгаа 6 багц сургалт гэж нэрлэгдэж байгаа. За энэхүү 6 багц сургалтад та бүхэнд одоо товч нэрийн дуртайд явъя. За бидний өнөөдрийн сурах гэж байгаа энэ сургалт маань болохоор багшлагуугаас суралцгууд шилжих шилжилтийн хурдсахын гэсэн нэртэй юм сургалт байгаа. За дараагийн сургалт маань 21-р зууны дижитал технологи багц сургалтын багш гэсэн нэртэйгээр бэлтгэгдэж байна. За 3-р нь болохоор боловсролын хөтөлбөрийг загварчлах шинжлэх чиглэлээр. За 4-р хүндсэн багц сургалт маань болохоор багшийн судалгааны чадварыг хөгжүүлэх нь бэлтгэж байна. За 5-р сургалт маань хүн төвтэй өөрчлөлтийн менежмент. За 6-р нь болохоор бид нар боловсролын хөтөлбөрийг тасралтгүй сайжруулах нь гэдэг чиглэлээр ийм онлайн хичээлүүдийг бэлдээд байна. За энэ хүү онлайн хичээлийн маань эхний өдрийн буюу одоо өнөөдрийн сургалтын хөтөлбөр та бүхэнд маань очсон байж байгаа тийм ээ. Ер нь бол 2 цагийн хугацаатай өндсөн вебинар явагдана. А энэтэй холбоотой бүх материалууд маань нөгөө EDX гээд манай цахим платформ дээр бич бүрэн тавигдсан байгаа. За 2 цагийн вебинар маань бичлэг хийгдээд бичлэг маань буцаа тавигдана. За ингээд өнөөдрийн багшлахуугаас суралцгууд шилжих шилжилтийг хурдсахын гэсэн нэртэй сургалт маань болохоор модуль гэж бид нар дотор нэрлээд байгаа. За энэ маань болохоор дотор болохоор 5 модультай. За эхнийх нь буюу өнөөдрийнх нь багшлахуугаас суралцгууд шилжих шилжилтийн хэрэгцээ шаардлага юу вэ? За энэ дотор болохоор бид нар ямар үр дүн төлүүлж байна вэ гэхээр та бүхэн танилцуулахаар бэлтгэсэн материал маань хиймэл оюун ухаан 21-р зууны суралцагч шин одоо generation гэж ярьдаг тийм ээ. А шин зууны суралцагчдад нийцсэн багшлахуун суралцгын арга зүй хэрэгцээ шаардлага юу байна вэ гэдэг талаар танилцуулахаар бэлдсэн байгаа. За маргаашийн сургалт маань болохоор өөрөө суралцгын дизайнер болох нь бидний сайн мэддэгчлэл нь нөгөө хичээл заах үед биш хичээлээс өмнөх суралцгын одоо зургалж дизайныг гаргаж үзэх. За тэгвэл энэ тал дээр бид нар дизайны онлайн суралцгын дизайн түүний арга суралцагч маань өөрөө суралцгын ямар төхөв шинжэд хамаарагддсан бэ гэдэг талаар энэ товч ойлголтуудыг хэлсэн байгаа. За 3-р өдрийн сургалтаар бид нар андрагог хютогог сурган заах арга зүйн талаар бол тайлбарлана. За энэ дээр болохоор андрагог хютогог сурган заах урагтэн үндсэн ойлголтуудыг өгнө. За мөн педагог буюу заах одоо бидний мэддэг тийм ээ сурган заах арга зүйн аргаас одоо яаж андрагог сурган зүүн шилжихүү андрагогоос ирэхэн одоо хютогог сурган заах арга зүй шилжих вэ гэдэг талаар бол тайлбарлана. За 4-р өдрийн одоо сургалтаар бид нар нээлттэй боловсролын үзэл баримтлалын талаар та бүхэндээ танилцуулах тайлбар бэлдсэн байгаа. За технологийн дэвшил, интернетийн шүлжээний давуу талыг ашиглаад яг өнөөдрийн бидний цаг үед нийцсэн юм одоо зүйлийг тайлбарлах чинь. За энэ дээр болохоор мэдлэгийг тийм ээ олон нийтэд хэрхэн хүргэх вэ? За сургах үйл ажиллагааг нээлттэй илүү өр өгөөжтэй болгох үзэл баримтлал юу вэ гэдгийг танилцуулна. За 5-р өдөр болохоор бид нар багшлахуу суралцсан аргад яаж одоо тийм боломжоор бидний төтөөгөр ингэ шилжих вэ гэд энэ дээр ялангуяа шинэ одоо нөгөө төвтэй сургалтын арга зүүн нь сургалтын түүнийг хэрхэн нэвтрүүлэх үү, хэрэгжүүлэх төлөвлөхийн тулд юуг анхаарах вэ гэдэг зүйлүүдийг бол бэлдсэн байж байгаа. Ингээд өнөөдрийн сургалтын үйл ажиллагаа нэгдэж байна. Мэдлэг бол хүч. Мэдлэг бол бодох, сэтгэл, сэтгэх ухаан юм аа гэдэг үгээр одоо энэ үгээр дуусгая. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. Манай сургалтанд тавтай амжилт хүсье.